Усны спорт ялангуяа миний явдаг 100 м төрөл нь ойрын зайн төрөл. Энэ бол нэг 50 секунд л болоод өнгөрдөг учраас яг гараа гараа дохио дуугараад ингээд явж явах бүх секунд болгоныхоо юм ингээд төсөөлсөн хэдэн мянган, хэдэн зуун хэдэн мянган удаа ингээд аль хэзээ төсөөлсөн байдаг яг яаж явахаа. За, манай олимпод орж байгаа хоёр тамирчин байгаа. Энхбэцэлийн Энхтамир. За, энэ хоёр эгчтэй хоёрын яг хамгийн авууштай чанар бол тууштай, маш тууштай. Өөрт нь одоо хангалттай өндөр ачааллыг те хэрэгтэй ачааллыг өгч сэтгэл зүйн хандаг. Монгол улсын төрийн дуу. Миний хувьд гэх юм бол 8 настай хичээлж эхэлсэн. Одоо 12 дахь жилдээ хичээлж байна. Энэ спортоор хичээлж эхэлсэн шалтгаан гэх юм бол тухайн үедээ туршиж үзчихсэн спортуудаас хамгийн их сэтгэл үлдээд ийм хийх дуртай байсан, тийм хамгийн дотно мэдрэмж өгдөг байсан спорт. Өөрөө ингээд усан дотор ингээд байна гэдэг мэдрэмж надад аюул таалагдчихсан. Тэгээ энэ мэдрэмжэндээ дурлаад цаашдаа илүү энэ спорттойгоо удаан байхын тулд илүү сайн амжилт гаргах хэрэгтэй байна гэж бодоод тэгээд хичээлж мэргэжлийн тамирчин болж эхэлсэн. Бага байхад манай гэрийнхэн усан спортод оруулсан л да. Яг усан спортыг сонгосон бэ гэхээр хамгийн цэвэрхэн спорт нэгт контакт багатай, бэртэл гэмтэл хамгийн багатай спорт. Дээрээс нь ихэд гоо зүйн хувьд бол ерөнхийдөө усан сэлэлтийн бүх тамирчдыг биеийг ингээд жиг түгжүүлдэг учраас. Бүр жоохондоо нэг спортын дэд мастер ч юм уу болъё гэж боддог байсан. Тэгээд жоохон томроод яг олон улсын хэмжээний мастер болох юмсан гэж боддог байсан. Тэгээд саяхнаас сүүлд 2018 оноос би ер нь олимпийн наадам энэ бүх дэлхийн улсуудын хоорондоо цугладаг юм бүх тамирчдын юм оргил болсон хэсэгт нэг орж үзэх юмсан гэсэн зорилго ерөнхийдөө тавьчихсан. Тамирчингийн өнцөг бол ерөнхийдөө тамирчин бол ерөнхийдөө өөрийгөө л анхаарна. Би юун дээр алдаж байгаа, би юун дээр болохгүй байгаа анхаарна. Одоо би ингээд дасгалжуулагч яваад болоод явж байгаа хооронд бол анзаарахад бол нийт хамгийн чухал нь нийт тамирчдын маань хамт олонны дотоод уур амьсгал болон там бэлтгэлжилтийн систем, бэлтгэлжилтийн стандарт маш чухал гэж харж байгаа юм. Би яг одоо 25 метрийн бассейн, 50 метрийн бассейны нийлбэр рекорд гэх юм бол би сүүлд үзэхэд 22-оос 23 зай төрөл рекордыг эзэмшсэн. Ер нь бол нийтдээ нэг 30 хэдэн л зай байгаа. Миний хувьд гэх юм бол ер нь 21 оноос хойш бүх дэлхийн аваргуудад оролцсон. Тэгээ оролцохдоо ер нь бол шансаагаараа нэгт байсан. Тийм учраас тэр үеэс ч юм уу ер нь бол энэ Парисын олимпод ер нь орно гэж ер нь өөрийгөө боддог байсан. Тийм учраас яг нэг тэр мэдээг сонсох үед санасны хувьд бол ер нь бол тайван байсан. За, манай олимпод орж байгаа хоёр тамирчин байгаа. Энхбэцэлийн Энхтамир. За, энэ хоёр эгчтэй хоёрын яг хамгийн авууштай чанар бол тууштай, маш тууштай. Өөрт нь одоо хангалттай өндөр ачааллыг те хэрэгтэй ачааллыг өгч сэтгэл зүйн хандаг. Дутуу орхичих юм бол би нэг дутуу юм хийсэн, би нэг болоогүй гэсэн сэтгэл зүйт. Тэгэхээр яг энэ хоёр тамирчтайгаа ажиллахад бол яг дасгалжуулагчийн хувьд бол манай клуб дээр бол хоёр яг энэ хоёр тамирч дээр ажилладаг хоёр дасгалжуулагч байдаг байхгүй юу. Тэгэхээр бид хоёрын хувьд бол бүр яг тамирчтайгаа ажиллахад хамгийн чухал аятайхан юм нь юу гэхээр тултал нь ачаал өгөхөд тэрийг бүр тултал нь л даадаг. Тэгэхээр яг бид хоёр яг тэр юм дунд нь би болиё ядаръя гэсэн юм байдаггүй учраас бид хоёрт ингээ ажиллах space буюу ажиллах зайг бол маш гоё хөл томоор одоо гаргаж өгдөг л дөө. Тэгэхээр яг тэрийг л би хичээлэх хаа манай хоёрын бол тий. Өдөр тутмын энгийн бэлтгэл гэх юм бол 7 хоногт 5 удаа ч юм уу те нэг удаа ингээд өдөрт сэлээд нэг цагаас цаг 30 минутыг өнгөрөөдөг бол миний хувьд мэргэжлийн тамирчдын яг энэ олимпод оролцсон зорилготой тамирчдын хувьд бол 7 хоногт 10 удаа сэлдэг. Тэр нь зарим өдөр нь 2 сэлнэ, зарим өдөр нэг сэлнэ. Тэгээд нэг оролтоо дор хаяж 2 цаг сэлдэг учраас 7 хоногт нэг 55-аас 60 цагийг зөвхөн усан дотор ингэж өнгөрөөдөг. 60 км орчим бол сэлдэг. Нэг орохдоо 5000 метрээс 6000 5 км-ээс 6 км-ийн хооронд ер нь тогтмол бэлтгэлээ. За, яг одоо бид хоёр манай эмэгтэй тамирчин маань Таиландд Пхукет бэлтгэл хийж байгаа. Тэр бол олон улсын FINA-гийн одоо тэтгэлгээр тэнд бэлтгэл хийж байгаа. Эрэгтэй тамирчин маань бэлтгэл хийж. За клуб дээр хийж байгаа. За эрэгтэй тамирчны маань хувьд яг одоо бол хүчний хурдны бэлтгэлийг орчихсон байгаа. Бэлтгэлийг бол яг бид нар бол 2-1 буюу 2 2 7 хоног бид нар маш хүнд ачаалал 1 7 хоног суллах маягаар явдаг байгаа. Basic буюу хамгийн одоо хүчил төрөгч ихтэй ачааллыг маш минимум дээр тавиад холын зайд сэлдэг бэлтгэлийг маш удаан хийдэг. Жилийн бэлтгэл дээр бид нар тавиад одоо жишээл энэ жилийн бэлтгэлийг бид нар хамгийн том тэмцээнийг бол энэ Парисын Олимпийн тэмцээн гэж үзээд 7 сараар тавьсан. 7 сараар тавихын тулд бид нар өмнө жилийн 7 сард бэлтгэлийн төлөвлөгөө гаргасан байж таарах гэдэг байхгүй. Тэгэхээр яг ингээд эхний 6 сард нь бид нар basic юм тавина, 3 сард нь дундын хурдаа явна. Сүүлийн 3 сард нь хүчний хурд руу орно, тэсрэлтийн хурд руу орно. Хамгийн чухал нь л тооцоолол. Манай тамирчин хэн гэдэг тамирчин, ямар чадвартай тамирчин, хэддүгээр хэдэн метр дээр яаж ажилладаг вэ? Бие физиологи нь хаана очиж суудаг уу, ядардаг уу те? Одоо ойрын зайны тамирчин уу, холын зайны тамирчин уу? Бие физиологийн зүрхийн цохилт нь өндөр байдаг уу, нам байдаг уу? Тэр бүгдээс ерөнхийдөө анхаарч ажилладаг гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол хамгийн чухал нь манай усан спортчин цагтай секундтэй ажилладаг спорт учраас хамгийн чухал нь л тооцоолол, бэлтгэлийн систем л байдаг. Усан спорт ялангуяа миний явдаг 100 м төрөл нь ойрын зайн төрөл. Энэ бол нэг 50 секунд л болоод өнгөрдөг учраас яг гараа гараа дохио дуугараад ингээд явж явах бүх секунд болгоныхоо юм ингээд төсөөлсөн хэдэн мянган хэдэн зуун хэдэн мянган удаа ингээд аль хэзээ төсөөлсөн байдаг яг яаж явах. Нэг алдахад л аймар нөлөө гаргадаг. Жишээл одоо 100 метрт ингээд явж байхдаа ингээл бараг нэлээд олон амьсгаа авна шүү дээ. Тэрэн дундаас ингээд нэг ганц амьсгаан дээр жоохон алдаад ингээд амьсгалах ёстой байсан дээр ингээд ус залхичих тохиолдол бас хаяа гардаг. Одоо тэр үед гэх юм бол одоо ингээд шууд ингээд булчин цуцаад ингээд бие ингээд доошоо живээд орох тиймэрхүү тохиолдол гардаг. Тэгэхээр тэр болгоныгоо хянаад маш анхааралтай явах хэрэгтэй. Том тамирчид нь дүүдээ зөвлөдөг. Дүү тамирчин том тамирчдаас асуудаг. Тэ? Нэг юм хоорондын нэг юм уур амьсгалыг маш сайн бүрдүүлж байж дасгалжуулагч нарыг бүрдүүлэхийн тулд ажилладаг. Тэгэхийн тулд бид нар бэлтгэл дээрээ бол дасгалжуулагчид бэлтгэлээс гараад сайн найзууд байхыг ерөнхийдөө би хувьдаа бол тэгэж одоо авч хэлцдэг, үздэг, боддог. Би энэ дасгалжуулагчдад байнгын зааж зөвлөх биш, би заримдаа энэ тамирчдаас бол маш их юм сурдаг. Тэгэхээр эднэртэйгээ ойрхон байж байж эднэртэйгээ юм ойролцоо харилцаатай байж байж л бидний баг хамт олон амжилт өсдөг гэж боддог та. Ирээдүйд бол манай усан спортыг дэмжихэд бол манай Монгол улсын тамирчид бол усан сэлэлтийн бол мэдээж манай монголчуудыг ярьдаг шүү дээ, уснаас аягүй хол хүмүүс. Гэхдээ л бол манай усан сэлэлтийн тамирчид бол усанд орсон ч гэсэн маш өндөр амжилт үзүүлэх чадвартай тамирчид хүүхдүүд маш их байгаа. Одоо манай Олимп руу 33 хүн явах чинь тэр дундаа ингээд нэг болоод Монгол улсаа төлөөлөөд Монгол улсын нэрийг дэлхийд ингээд гаргаад хүмүүс бус ингээд хүмүүс танилцуулаад өв соёлоо ингээд танилцуулаад ингээд явах хүмүүсийн нэг ингээд орсондоо маш их бахархаж байна. Энэ том одоо тэмцээнийхээ өмнө ирсэн байгаа тамирчдаа бол энэ олон жил хичээсэн хичээллээ, хичээл зүтгэлээ яах гэж хичээсэн бэлээ гэдгээ сайн бодох хэрэгтэй. Хичээгээрэй би ч гэсэн хичээнэ. Тэгээд Монгол улсынхаа одоо тугийг Олимпийн тэнгэрт мандуулахын төлөө бүгдөө нэг баг хамт олон болж ажиллаж байгаадаа би миний хувьд бол нэг хэсэг нь болж ажиллаж байгаа гэж баяртай байгаа. Парис 2024 Олимпод оролцох болсон 33 тамирчдаараа бахархаж байна. Тэгээд бүгдээрээ ялсан ч ялагдсан ч 9 сар бол гэмтэл бэртэлгүй энэ тэмцээнийг амжилттай өнгөрөөцгөөе. Go Team Mongolia. Go Team Mongolia.